Монгол улсын засгийн газраас эдийн засгийн өсөлтийг нэмэгдүүлэх, ядуурлыг бууруулах, иргэдийн амьжиргааг дээшлүүлэх зорилгоор 2002 оноос Тогтвортой амьжиргаа хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн. Хөтөлбөрийн эхний үе шат буюу Тогтвортой амьжиргаа 1 төсөл 2002-оос 2007 онд, 2 дахь шат буюу Тогтвортой амьжиргаа 2 төсөл 2008-аас 2013 онд тус хэрэгжсэн. Тогтвортой амьжиргаа 1-2 хөтөлбөрийн зорилго нь хөдөө орон нутгийн эрсдэлтэй эмзэг байдлыг бууруулах, өөрөөр хэлбэл бэлчээрийн эрсдлийн удирдлагыг сайжруулах, төвлөрлийг сааруулж, олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх, орон нутгийн санхүүгийн зах зээлийг дэмжих замаар орон нутгийн хөгжлийг дэмжих, шинэ арга санаачлагыг нэвтрүүлж хэрэгжүүлэхэд чиглэгдсэн. Хөтөлбөрийн эхний шатыг 8 аймагт туршилт хэлбэрээр хэрэгжүүлж, хөтөлбөрийн 2 дахь шатыг үндэсний хэмжээнд хэрэгжүүлсэн. Эхний 2 шат буюу төслийн үр дүнд төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулж 2013 онд орон нутгийн хөгжлийн сан бий болсон. Орон нутгийн хөгжлийн сангийн хүрээнд орон нутагт нэн шаардлагатай хөрөнгө оруулалтыг иргэдийн оролцоотойгоор эрэмблэх, иргэдийн саналд үндэслэн төсөл, арга хэмжээ хөтөлбөрийг хэрэгжүүлэх хууль эрх зүйн орчин бүрдсэн. Эхний 2 төслийн хүрээнд бий болсон ололт амжилтыг баттгах, нутагшуулах, сайн засаглалыг дэмжих, орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд орон нутаг шаардлагатай чадварыг бэхжүүлэх зорилгоор Тогтвортой амьжиргаа 3 төслийг хэрэгжүүлж байна. Тэгэхээр н орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагааны Тогтвортой амьжиргаа төслийн одоо эхний 2 шатны төслийн үйл ажиллагаан дээр суурилж хэрэгжсэн учраас энийхээ хэрэгжилтийг хангуулах, энэ журмыг мөрдүүлэх, иргэдэд ойлгуулах, энэ хуулийн хүрээнд явуулахын тулд одоо иргэдэд тодорхой мэдлэг ойлголт өгөх зорилгоор дээр нь төрийн албаагчдаа чадваржуулах зорилгоор одоо хэрэгжиж байгаа юм төсөл байж байгаа. Тогтвортой амьжиргаа төсөл 2002 оноос хэрэгжиж эхэлснээс хойш Баянхонгор аймагт 5 тэрбум төгрөгийн санхүүжилт хийгджээ. Эхний 2 шатны төсөл 4 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг боловсрол, эрүүл мэнд, хөдөө аж ахуйн салбарт зарцуулсан. Харин Тогтвортой амьжиргаа 3 төсөл хэрэгжиж эхэлснээр Баянхонгор аймагт одоогийн байдлаар нийт 1 тэрбум гаруй төгрөгийг сумдад урамшуулал, дэмжлэг болон чадахжуулах сургалтанд зарцуулагдсан байна. Тогтвортой амьжиргаа 3 төсөл нь 330 суманд хэрэгжиж байгаа бөгөөд орон нутгийн хөгжлийн сангийн төлөвлөлтийн үйл ажиллагаанд олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх туршилтын төсөлд Монгол улсын хэмжээнд 12 сум сонгогдсон. Үүний нэг нь Баянхонгор аймгийн Хүрээмарал сум. Тус туршилтын төсөл нь орон нутгийн хөгжлийн сангийн төлөвлөлтийн үйл ажиллагаанд сумын залуучууд, эмэгтэйчүүд, дундуй, ах мод үеийн оролцоог тэгш оролцуулах замаар бага иргэдийн нийтийн хурлыг эрт сайтай, үр дүн өндөртэйгээр хуралдуулдаг болох зорилго. Иргэдийн оролцоо айж мар суларч байгаа энэ үед иргэдийг хэрхэн идэвхжүүлэх талаар орон нутаг шинэлэг төсөл хэрэгжүүлж эхэллээ. Хүрээмарал суманд тус туршилтын төслийг 3 үе шаттайгаар хэрэгжүүлсэн. Хамгийн гол зорилго бол ерөөсөө иргэд энэ орон нутгийн хөгжлийн сан гэдэг юм яг юун зориулуудаа иргэд одоо юунд яаж оролцох ёстой юм, иргэний оролцоо үүрэг гэдэг юм юу юм бэ гэдэг талаас нь ойлголт сургалтыг өгөө явуулж байгаа. Хүрээмарал суманд тус туршилтын төслийг 3 үе шаттайгаар хэрэгжүүлсэн. Үүнд нэгдүгээрт сумын засаг даргын тамгын газрын мэргэжилтнүүдээс бүрдсэн ажлын хэсгийг томилуулж иргэдийн оролцооны талаарх чадахжуулах сургалтыг зохион байгуулсан. Сургалтаар иргэдийн оролцоог хангах арга зам ач холбогдлын талаар нэгдсэн ойлголт мэдлэгтэй болсон. Хоёрдугаарт иргэдийн оролцооны төрөл бүрийн аргыг ашиглан сумын хөгжилд иргэн таны оролцоо сэдэв сургалтыг зохион байгуулж орон нутгийн хөгжлийн сангийн төсөв, арга хэмжээний санал авсан. Үүнд багийн иргэд сумын тулгамдсан асуудлыг тодорхойлох, шийдлийг олоход хэрхэн яаж оролцох талаар цогц ойлголттой болсон. Гуравдугаарт иргэдийн эрсдэлийг нэмэгдүүлэхэд чиглэгдсэн төрөл бүрийн сонирхолтой арга хэлбэрийг ашиглан орон нутгийн хөгжлийн сангийн төсөл арга хэмжээний санал ирэмблэх, багийн иргэдийн нийтийн хурлыг сумын төвд нэгдсэн байдлаар зохион байгуулж эцсийн жагсаалтыг сумын засаг даргын тамгын газрын ажлын хэсэгт хөрвүүлэх гэсэн 3 үе шаттайгаар хэрэгжсэн. За энэ Хүрээмарал суманд хэрэгжиж байгаа энэ төсөл бол үндсэндээ 3 үе шаттайгаар хэрэгжүүлж эхэлж байгаа. За эхний шатны төсөл маань бол төрийн албаагчдаа энэ орон нутгийн хөгжлийн сангийн журам төсвийн тухай хуулийн талаар бол мэдлэг мэдээлэл олох. Тэгээд иргэдийн оролцоолох талаас нь одоо төрийн албаагч яаж ажиллах ёстой гэдэг талаас нь бол тэр сургалтыг өгсөн байж байгаа. Үүний хүрээнд эхний ээлжинд сумын удирдах ажилтнууд, засаг даргын тамгын газрын мэргэжилтнүүд, багийн иргэдийн нийтийн хурлын дарга нарт орон нутгийн хөгжлийн сангийн төлөвлөлтийн үйл ажиллагаанд иргэдээ хэрхэн оролцуулах арга зам, аргачлалын талаар сургалтыг явуулсан. Ийхүү удирдах ажилтнууд сургалтыг явуулснараа бусаддаа зөв мэдээлэл түгээх, бусдыгаа үлгэрлэн дуураах арга барилд сургасан. Багийн иргэдийн нийтийн
хурал нутгийн хөгжлийн сангийн төлөвлөлт зарцуулалт иргэдийн оролцоог яаж явуулах вэ гэж хийсэн байгаа. За энэ сургалтын хүрээнд багуудад бид нар тодорхой хэмжээний багуудынхаа хурлыг төлөвлөөд яаж иргэдийн оролцох вэ гэдэг талаар арга зүй сургалтууд арга аргачлалыг зааж өгсөн. Бид бүхэн бас энэ сургалтаар олон нийтийн оролцоо бол маш чухлаа гэдгийг ойлгож ухаарч тэгээд энэ сургалтанд идэвхтэй оролцож байна. Тэгээд энэ сургалтын үр дүнд эх 2019 онд хийгдэх орон нутгийн хөгжлийн сангаар хийгдэх ажлууд маань үр бүтээлтэй сайн ажлууд гарч ирнэ гэдэгт итгэлтэй байна. Ингээд сумын засаг даргын тамгын газрынхан орон нутгийн хөгжлийн сангийн талаар тодорхой ойлголттой болсны дараагаар Хүрээмарал сумын багийн иргэдэд сумын хөгжилд эргэн таны оролцоо сэдв сургалтыг зохион байгуулсан. Хүрээмарал сум нь Хөхбөрд 1-р баг, Санар 2-р баг, Норовлон 3-р баг, Цорж 4-р баг, Дэлгэр мөрөн 5-р баг гэсэн 5 багтай. Баг тус бүр дээр нь очин багийн иргэдийн нийтийн хурлыг нь хуралдуулан орон нутгийн хөгжлийн сангийн төлөвлөлт түүнд эргэн хүний санал оролцооны талаарх сургалтыг явуулсан. Бөгөөд багийн иргэд үүнд маш идэвхтэй оролцсон орон нутгийн хөгжлийн сангийн талаарх мэдлэг мэдээлэлтэй болж багт олон сумдаан нэн төрүн тулгамдж буй асуудлаа өөрсдийн саналаа өгч шийдвэрлэх боломжтой гэдгийг ойлгож авсан. Энэ нь бол доктор бол иргэдийн өөрсдийнх нь оролцоог нэмэгдүүлэх зорилготой сайхан сургалт зохион байгууллаа. Тэгээд энд бол бидний өөрсдөө иргэд бид өөрсдөө оролцох ёстой. Энэ талаар бол бас өөрсдөө мэрийж өөрсдөө энэ сум орон нутагта юу тулгамдж байгаа, юу хэрэгтэй байна гэдгийг шийдэж өөрийнхөө санаа бодлыг хэлэх ёстой юм байна. Сум орон нутагт энэхүү төсөл хэрэгцснээс хөдөө дутагдаад байгаа томоохон ажлыг шийдвэрлэхэд бас хүч нөлөөтэй юм байна. За тэгээд бас энэ дээр саналд бол багтаа энэ ажлыг л хийвэл үр бүтээлтэй гэсэн тэр ажлынхаа саналыг өглөөдөө. Иргэдийн оролцооны туршилтын төсөл нь сумын бүх иргэдэд орон нутгийн хөгжлийн сангийн талаарх мэдээллийг өгөх зорилготой. Тийм ч учраас насанд хүрсэн иргэд, дунд насны иргэд, эмэгтэйчүүд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын оролцоог тэгш хамруулсан. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчид орон нутгийн хөгжлийн сангийн төлөвлөлтийн талаарх сургалтыг явуулсан. Үүний үр дүнд эх орны ирээдүй болсон хүүхэд багчууд сумандаа ногоон байгууламжийг нэмэгдүүлж, гэрэлтүүлэг, зам, хогийн сав, номын сан, тоглоомын талбайтай болохыг хүсэж байгаагаа нь тодорхойлсон. Энэ бүх ажлыг орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийх боломжтой гэдгийг ирээдүйн иргэд мэдэж авсан. Мөн энэ үеэр ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад софт боловлын бүрэн хэрэгсэл, сургуулийн өмнөх боловсрол буюу цэцэрлэгийн багчуудад зуны сургалт явуулах, сургалтын хэрэглэх түүнийг гартуулан өгсөн. Ийхүү туршилтын төслийн эхний 2 арга хэмжээ амжилттай болсон. Энэхүү сургалтуудын үеэр Хүрээмарал сумын засаг дарга орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр сумдаа хийж хэрэгжүүлсэн ажлын тайлангаа тайлгнаж байсан. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр Хүрээмарал суманд 9 жилийн дунд сургууль, эрүүл мэндийн төв, цэцэрлэгийн дотор гадна засварын ажил, сумын төвийн гэрэлтүүлэхийн өргөтгөл, гудамж хорооллыг цэгцлэх зэргийг хийж гүйцэтгэсэн байна. 2017 онд бүтээн байгуулалтын ажлыг хийлээ. Тус сум нь цэвэрлэгтэй Хүрээмарал сум төслийг хэрэгжүүлж, цэвэрлэгтэй Хүрээмарал төслийн хүрээнд за нийт иргэдийн дунд сумын нүүр царай болдог энэ бүх гудамж хорооллуудыг зэгцлэх ийм арга хэмжээг авч ажиллаж байна. Хүрээмарал сумын 5 багийн иргэдийн нийтийн хурлыг сумын төвд нэгэн зэрэг хийж орон нутгийн хөгжлийн сангийн санал эрэмблэх хурлыг зохион байгуулсан. Орон нутгийн хөгжлийн санаа нь иргэдийн өөрсдийнх нь эрх мэдлийн төсөв. Үүнийг иргэд өөрсдөө хэлэлцэж саналаа гаргаснаар баг сумдаа тулгамдж байгаа асуудлаа шийдвэрлэх боломжтой гэдгийг иргэд эхний 2 сургалтаар ойлгож авсан. Багийн бүх иргэд нэг дор цуглан багийн иргэдийн нийтийн хурлаан хуралдуулж иргэд үүнд нэвтвэхтэй оролцож санал бодлоо илэрхийлж саналаа өгч байгаа нь иргэний оролцооны нэг хэлбэр юм а. Төсөлтөрийг бол эрэмблэн батлаад гарч ирлээ. Энэ дээр бол саналын удсыг бол багийн засаг дээр хууль дүрмийн дагуу тараасан байна. Энэ дүгнээд гараад ирсэн саналын удсыг бол сая багийн иргэдийн нийтийн хурлаар хилцээд тогтоолоор баталгаажвал засаг даргын тамгын газар бол хөрвүүлэхээр болж хуралдааны шийдвэр бол гарлаа. Сумын багийн иргэд багийн иргэдийн нийтийн хурлаан хуралдуулж баг тус бүрээс багтаан болон сумдаан нэн төрөнд шаардлагатай тулгамдж буй асуудлуудаа ярилцсан хэлэлцэж эренблэн гаргасан. Үүнд иргэдийн бүлгүүдийг тэгш оролцуулж санал бодлыг нь илэрхийлүүлсэн. Иймдээч сумын иргэдийн оролцоо 50-60% эрсдэлтэйгээр багийн иргэдийн нийтийн хурлаан зохион байгуулсан. Урд нь бол нөх
идэвхтэй оролцдог байсан. Сайн мэддэг байсан гол нь оролцдог байсан. Тэгээ ер нь одоо хоёр төслөөр хэрэгжээд энд бол одоо бас хөдөө орон нутагт яг амьдралаар хэрэгжиж байгаа асуудлууд нь бол одоо өвлжөө бууз, ходог ус, бэлчээр хамгаалалт. За ойрын одоо 2-3 жилийн хувьд бол одоо бас бороо ормогтаад цаг агаарын хүнд, өвөл нь одоо хүнд, хавар нь одоо бороо чиггүй юм байгаа нөхцөд бол ард түмэн байл. Энэ бол ихээхэн одоо тус нэмэр юмаа гэдгийг одоо ойлгож маш одоо идэвхтэй оролцож байна. Хүрээмарал сумын 5 багийн иргэдээс гарсан саналуудын харьцангуй байсан хэдий ч иргэдийн хамгийн их гаргаж хэлж ярьж байсан санал нь малаа нэрвүүлжүүлэх үүднээс мал угаалгын газар, бэлчээрийн хамгийн их сүйдэгдэг өлийн цагаан охтныг устгах, эрүүл мэндийн төвдөн орчин үеийн шин тоног төхөөрөмжтэй болох гүний худаг зэрэг асуудлуудыг бүх багийн иргэд хэлж ярьж байсан. Яг одоо багт тулгамдаад байгаа асуудал талаас голлож харамаар байна. Хамгийн асуудалтай зүйл ондны авсан. Энэ олон хүмүүсийн эрүүл мэндийн асуудал. Энэ бидний ууж байгаа удгууд маань нөгөө хамгаалтын үсээ даваад ингээд айлууд нь буучихсан. Ойрхон жолдон буусан нөхдөд энэ хөрсний нэвчлэлтэй. Энэ бол хамгийн одоо аюулын харамг ойрхолсон асуудал гэж үзэж байна. Ондны авсны асуудлыг нэгдүгээр авч үзмээр байна. Манай баг одоо энэ хонхор энэ удаагны уртлын хонхор одоо юу гарах юм бол одоо 100 мянга очоо буучих болцоод гадар байна. Усууд гарах гэж би бодоод байна. Дамаа манайх чинь дээдхтэн задгаа австай. Наадтаа усны маш хомсдолтой. Ер нь бол за харин тэр ходог усна юм яадаг бол нэг ч ус ходог. Ходог байна. Бага тэр нь эсвэл засварлах юм уу? Эсвэл ахаад гарах тэмэл юм хэрэгтэй байна. Зөвлөг авдаг. Тэр хөдөөний маагчдын сумын төвөөс хийдэлээ татчих байна. Тэгээ олдохгүй тийм байна. Энийг чинь зохицуулаад хийдэлээ фонд бариулцаад ард түмнэр хадлангэр хадуулаад тэр үргөө хийгээ. Тэр ард түмэндээ нэг тараад өгчөөд бас тэр зүгээр юм шиг санагдсан шүү. Ганц жоштой ганц зөрөөгүй юм ганцхан ийм том заалтай фонд байгаа. Тэгэхээр фэрэс төрчл хамгийн гол нь чухал байгаа шүү. Тэрнийг л шийдэж өгөх юм бол тэр хүн 10 бодлоо өсөөн 50 20 бодлоо өсөөн 50 тэр хүн зохицуулаад юм аа. Болон даарга авчих боломжтой. Энэ сангиж одоо эсгийн үйлдвэр гэдэг чинь энэ Багдаараа байж байхад бол энэ оруулахад одоо хөдөөс дандаа байшин барих юм дандаа гэр орон төрж байна шүү дээ. Одоо эсгийн үнэ гэж 80-аас 90 айгуу 100 мянга гурсан байна шүү дээ. Энд чи одоо байж байгаа тоног төхөөрөмжтэй юутай юм энүүнийг одоо бас энэ багийн одоо хөгжүүлэх юмд оруулаад яадаг сангиж өөрөө бас юу гэж бодож байдгийг. Багийн иргэдийн нийтийн хуралд иргэдийг эрт сайтай оролцуулах үүднээс нэг цонх нээлттэй хаалганы өдрөлөг сумын 5 багийн дунд спорт урлагийн олон төрөлд арга хэмжээ зэргийг зохион байгуулсан нь шинэлэг арга хэмжээ болсон бөгөөд үүний үр дүнд багийн иргэдийн нийтийн хурал 50-60% эрттэй зохион байгуулагдаж 2019 онд Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийх ажлын санаагаан хэлэлцэн ирэмблэн багийн иргэдийн нийтийн хурлын тогтоолоор баталгаажуулж сумын засаг даргад хүргүүлэхэд бэлэн боллоо. За энэ бүрэлдэхүүнд маань бол аймгийн бүхэл төрийн албаагч төрийн үйлчлэгээ үзүүлдэг бүхэл байгууллагууд одоо жишээ нь хөдөлмөр халамж үйлчлэгээний газар, татварын хэлтс, улсын бүртгэлийн газар, за аймгийн засаг даргын хамгийн газар, төрийн архивын тасаг ийм бүрэлдэхүүнтэйгээр бол төрийн үйлчлэгээг хүргэхээр ингээд хүрэлцэн ирээд байна. Нэг цонх нээлттэй хаалганы өдрөлгөөр сумын иргэдэд нийгмийн даатгалын талаарх хууль тогтоомж, ажилласан жилийн нотлох баримтыг бүрдүүлэх, малчдад малчны дэвтгүүрийн талаарх мэдээллийг өгсөн бол архивын тасгаас сумын улаан тугийн нэгдэл, сумын сургууль гээд сумын иргэдийн оролцоо ихтэй байсан байгууллагуудын мэдээллийг газар дээр нь гаргаж өгч үйлчилсэн. Харин хүнс хөдөө аж ахуйн газраас энэ жил хэрэгжүүлж буй зээл тусламж, жижиг дунд үйлдвэрлэлийн зээл гээд малчдад өөрсдөд нь хэрэгтэй олон мэдээ мэдээллийг өгсөн. Нэг цонх нээлттэй хаалганы өдрөлгөөр төрийн үйлчилгээний 11 байгууллага иргэдийн асуудлыг газар дээр нь шийдвэрлэж өгч ажилласан. Ялангуяа одоо архивын материал авахгүй зоосууд нийлэн бас их гүц цаг зарж бас нийлэн хугацаа зардаг. Тэгээд энэ дээрээ үйлчилгээ үзүүлгээр маш их онцлог их цаг хэмнэсэн үнэхээр их ач тустай ийм сайхан ажил юм байна. За тэгээд бас одоо нэг малчдын тэтгэврт гарах хугацаанаас учраас малчд бас одоо нэлээ тэтгэврийн хэмжээ хөөцөлдөж бас аймаг оронд нэлээд явах чирэгдэх тэнд одоо очиж бас юм бүтэхгүйгээр ингэж шийдэгддэг байсан. Тэгээд тэр нэг дээрээ бас одоо тэр нийгэм даатгалын хэлцээс мэрэгжилтийн ирсэн заавар зөвлөгөө нөгөө тэгээд яг дэрэгдэн архивын усууд нь ингээд лавдгааг нь гаргаж ингээд байж байгаа үнэхээр их ач тустай. Ер нь төрийн үйлчлэгээний
үйлчлэгээ бол энэ хөр одоо бас иргэдэг гүрчүүл гэж үзэж байна. Хүрээмарал суманд хэрэгжсэн туршилтын төслийн үр дүнд иргэдийн итгэх оролцоо нэмэгдэж, баг сумдаан тулгамдж байгаа асуудлаа өөр өөрсдийн өнцгөөсөө олж харж шийдвэрлэх боломжтой болж байна. Иргэдийнхүү орон нутгийн хөгжлийн сангийн төсөв төлөвлөлтөнд саналаа өгч хяналт тавих эрхтэй гэдгээ мэдэж авч идэвхтэй оролцож байгаа нь энэ төслийн хамгийн гол үр дүн юм а. Тогтвортой амьжиргаа төсөл бол иргэдийн оролцоог ингэж оролцоож идэвхжүүлснээр юм бол хөдөө орон нутаг ард түмэн малчдад бол тухайн ажлынх нөхцөл болцоог хангах хэрэгцээтэй том төслүүдийг жишээлх юм бол мал угаалгын байнч байдаг юм уу мал эрүүлжүүлэх юм уу хөгжүүлэхэд их тус нэмэр болж байгаа гэж үзэж байгаа. Энэ жилийн хувьд бол бас манайх бол гантай ийш байдраг заг хурдан булаг баян булаг ингээд манайх нутгийн зах зэрэгэлдээ отгоноос чөлөө олсож явж байна. Тэгсэн гэрн энэ жил гайгүй энэ улсууд бол нэлээд төвтэй сайн ирсэн байна. Энэ бол бас хуралдаа ирээд хуралдаараа ямарсан баг дотор бид өөрснөөрөө ийм шийднэ гэсэн ойлголттой ямар ч гэсэн сургалтын үр дүн бол гарч байгаа нэг хэлэнд бол нэрсээс шилтгаалж яана л гэж бодож байгаа шүү дээ. Тэгэхээр энэ төсөл маань бол төсөл дотроо нэг цаг хугацаанд хийгдэж байгаа энэ алхам бол Баянхонгор төдийгүй Монгол улстай анх удаа хийгдэж байгаа. Энэ бол маш оновчтой зохион байгуулалт байлаа гэж би бол хувьдаа дүгнэж байна. Цаашид бол бас манай бүх сумдуудад бол яг энэ арга хэлбэрээр хөрөнгө оруулалтыг эренбэлж, багийнхаа иргэдийн нийтийн орлыг хуралдуулж, багийнхаа ард түмнийхээ саналыг авах бүрэн боломж байгаа юм байна гэж би зөвхөн хард дүгнэж байна. Ийхүү орон нутгийн хөгжлийн сангийн төлөвлөлтийн шатанд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх туршилтын төсөл Хүрээмарал суманд амжилттай хэрэгжиж, багийн иргэдийн нийтийн хурлын эрс иргэдийнхээ оролцоог 2-оос 3 дахин нэмэгдүүлж чадлаа. Цаашид энэ туршилтыг Баянхонгор аймгийн бүх суманд хэрэгжүүлснээр орон нутгийн хөгжлийн сангийн төлөвлөлтийн шатандах иргэдийн оролцоо аймгийн хэмжээнд жигд нэмэгдүүлэх боломжтой гэдгийг зохион байгуулагчдын зүгээс онцолж байлаа.